За сайн байна. За микрофон яг тааруулчих. Зиндмийн нэртэн тий. За зиндмийн ямар ч байсан 2 дуу шатанд уулзчаад баяр хүргэе. Баярлаа. За мэлтгэлэн дайжгүй юу? Дайжгүй. Ямар дуу суулсан? Бадруухан гэснэ. Дэлхийч. Урд нь сонсч байсан энэ дуу? Сонсч байсан. Ямар хөвлөөр сонсч байсан бэ? Ерхэд дээр үйн л. Яг өөрхөн тий. Бадруухан гэсэн дуулснаа. За. За тэг өнөөдөр манай зочин шүүгчээр хэн ирсэн блээ? Мэдээж Онон Батах. Аа бидний жоорт. За, за амжилтсэй. За. Эцэн бидний алтан хөмөрөө. Ингүй тансаг байгальта хайртай. Ирэн зууны Арандын шүү эрдэнэт хүний бүтээл хайртай хүн төрлөختний хийлээсэн төрүүлж хүүгийн өсөө элхэндээ твэрсэн дэлхийэш тандаа бид хайртай Дэлхийэш таньдаа хайртай болхоо Дэлхийэш тамуух настай Түм үйн баатарлэг түс Түлдэр баян түүхэндээ хайртай Ансан хүлгөө Оюун билэгт хүмүүст хайртай Хүн төрлөختний хүлээсэн төрүүлж Хүүгийн ёсоор элхэндээ твэрсэн Илхийэш таньдаа бид хайртай Дэлхийэш таньдаа хайртай болхоо Дэлхийэш тамуух настай Ямар гоё дуу вэ? Яг ингээл бие л хувьдаа нэг юм ертөнцийг үүгээд орц чиний ертөнцийг чинь яг энэ чи дуундаа зориулж яг энэ зиндмийн нэртний ертөнцийн рүү ертөнцийг чи гаргаж ирлээ зиндмийн нэртний дэлхий ээж бол яг саний дуусан дэлхий ээж байна айгуу гоё вибрацн ч тэр ер нь бол гэхдээ өөр дуу яаж дуулах юм бага Антад бол маш их таалагдлаа. Анаах юм бол. За би зиндвич бидний Айнетийн сэтгүүлч. Аа манайх тэ их рок попт ялангуяа их хамтж ажилладаг. Тэ өөр юм дуулдгийг хараа одоо мэдчихэ. Сэтгүүлч шигээ тий фото зураг их сайн авдیں۔ Өөр ингэ дуулсан чи бүр гайхлаа. Сайн дуулж байна. Тэ би бол сайн ингээл нэг дэлхийн ээж өвдөр унтчих шít гоо ингээ. Харин тэ үйлээ л тэ. Тэг чи ингээл би чам за ингээд ихний бадаг яваад за иншгэл одоо дуулчих та гэсэн чинь маш гоё дончтой нуглаанууд нэмжээн тэр нэг бас нэг хөөрхөн холбоос төрөүний газар их бас нэг хин хүн хийгээд идэггүй нэг гоё дончтой юм ийлээ тэр чи ихтсэнгүү багтсэнгүү яг гоё том тарлаа тэг дэлхий ээж маш гоё уянгийн маш гоё таатай байдлаар шиг гоё дууллаа чамд баяр хүргэе сайн бэлдсэн байна баярлаа За хоолоо өдр гоё байна л да. Чи яаж бүжгэлэх вэ? Бүжгэлэх вэ? Чамаг бид нэр хамтлагт оруулла гэж бодлоо чи бүжгэлэн штт. Аа чамаас ингээд нүднээс чинь тэг гал цог юус харагдахгүй байхгүй. Хит дуунда орсон юм. Тэгээд юунаас тарамнасаа гарахгүй байгаа юм. Хит дуунда орсон байх шүү одоо таш. Юус боохгүй байхгүй. Чи нэг тимний юу л ингээл тэ харахлаар ингээл шууд юус хөдөн сорж ирэл. Ингээ байцсан юм шиг байна л да.
Яг хувцс мовцс ине тэрэ бус юм чи өөрчлөлт байх л та. Наад бие барьсан энэ байдал чинь гой бүжиг хийлэхэд бол чи маш хэцүү байх ба. Гэтэ нэг заавал галтай зөвхөн дуулаад авах шаардлага байхгүй шээ нэг. Тэгээд дуу нь бол гоё байлаа гэж хэлчих. Би зүгээр одоо дараа нь хамт зогсоод таасан хүсэж гарч ирээ л даа. Дараа нь бүжиглүүл. Дараагийн хэрэг. Тэгээд манийг яриллаа гэж тэгэхэд нэг л санаа буухгүй. 10 удаа шпгац суулгаад тэгээд ингэдэ бол мөчн салах байлгүй шүү дээ. Тэгээд нөгөө би бүжиглдэг л байсан шүү дээ. Бүжиглдэг л дээ. Ой. Бүжиглнэ. Тийм, уян мэнд бүжиглдэг л дээ. Тэр чинь. За ямар ч юм ипад хэрвээ манай хоёр маань тэгээ бас магадгүй тэнцэх юм бол дараа нь яаж үжилдэг алтаа зөгтэй орж ирэх нь вэ шүү дээ тийм ингээд орж ирэх нь шүү дээ. Халамо. Зиндэмний эрдэнэ би баяр хүргэмээр байна. Баярлаа. Тийм. Гайхалтай сайхан мэдрэмжийг авлаа. Чи үнэхээр дэлхийн ээж гэдэг дуу чамд бурхан зориулж соглуулсан байна. Чи энэ дуу үнэхээр амилт нь гоё дуулч чадлаа. Баярлаа. Гайхалтай сайхан дуулсан. Яг зиндэмний эрдэнэ гэдэг нь яаж дуулах вэ гэдгээр дуулсан. А дараа нь чи яаж хувирах уу гэдэг нь чиний асуудал. Хэрвээ чи дараа нь дараагийн даалгаврыг өөр байдлаар хувираад саний эвлэгх нь намуухан энэ гоё easy listening гэж байт юм л да. Easy listening сонсоход аюу ихтэйхэн хүн болгон сонсоод ойлгочхоор хэмжээний бол гоё дуулдаг тийм баг дуучин хэмжээний дууллаа сая. Дараа нь мэдээж шал ондоо жанраа дуулах шаардлагатай болно. Тэр үед тэр үеч бас дахиад хувирч чадвал чи бол тасархай дуучмал чадах юм байна. Баярлаа. Би ч баяр хүргэмээр. Баярлаа. За. Гана. Тодорхой. 100% тийм, 100 биш 200 ч юм уу, 300 ч юм уу. 1000 ч үсэн яах. Баяр хүргэе. Тийм. Баярлаа. Бид нар дөрүүлээл чам таатайгаас хоолон дээр чинь тий. Зүгээр шүүмжлэх ёстой юм чинь би хэлсэн баг. Дараад нь яаж хуурхаа гэдэг чи зөв талаас нь хүлээж авсан. Тэлгүй яах. Тий. Гоё байлаа. За баярлаа. За баярлаа. Чи. Амань юу аюу сайн зураг авдаг юм уу те? Энд чинь фото зураг авдаг баха. Сурчлах их юм. Та сурчлах рок поп дээр хөрх юм байдаг. Шин зин нэрс нэгдүштэн дээр ингээ сайн дуулаг одоо те. Зүгээр нэг яхав сонин тембр юм байна да. Гээд оруусаж айн сайн гоо амар гоо филингтэй хөс чи те. Нэг гайхлаа штэ чи. Мор гайхлаа чи дуулт юм. Улаан уу их цэвэрхий чи штэ. Тань байцгараа гэдэг. За дараагийн зиндмийн нэртингийн ертөнцөөс нь гарах юм. Гарч чаддгүй байгаад зачаах уу? Тийм. Тэ айгүй сайн аа. За.